Чима моо хүүгээ их муухагаар зүтэлээ. Энэ яваа насандаа ийм зүүт зүтэлсэнгүй. Хүний хүүхдүүд эрдэм ном сураад ирж байхад миний хүү эрүүлжүүлэхэд орж байх юм да. Үхээр би чамайг айдгая. Хөхөрөө би чамайг дадлая. Та ямар аймар юм бэ? Эрүүлжүүлэхин гадаа шүлэг үйлсэн үйлсэн зогсчихгүй. Тэгээ одоо яах юм? Үглээд үг авахгүй байгаа хөгдөг ингэж нэг уяраа ингэж бодоо зогсч байна энэ чинь. Ээж энэ ахыг одоо яах вэ ээж? Энэ хүүхдийг нэрээ яах вэ? Намаа бүр дээлтэй минь гатаач байна одоо. Та тэгээд мөрчийг санджуулан тийм ч үг хэлмэгчээ царайг нь хараа шал өөр хүн болчихсон. Одоо тэгнэ. Одоо би гайг бай. Нэг гараад ирэх нь одоо сүулдэ энэ хитэн цагдаа нараас ичих юм. Одоо бүгдийг таньдаг боллоо одоо энэ бич. Яах вэ? Ээ. Заасан мэнд баг муу. Сайн уу мөгий хөө. За чукаач яа. Чука өчтөр бууцсан. Цэбэл тайцээ. Цэбэл чи бүр тушаал хөвшөөд нийслэл рүү явлаа. Оо ямар сайн. Хүний хүүхдүүд сайхан явнаа хөө. Цаадах чи нэг малгай цамц хоёр оруулж өглөө өмсөв. Өглөө өглөө одоо гараад байна. Кэч. Ээ яг таарсан биш үү? Оо бас ооги. Манайхан бөөнөр ирчихжээ манайхан. Энэ одоо ямар эмлэгт гитж байгаа биш тээ. За за та удахгүй араас ороод ирээрэй. За тэг яах юм тэг. Гүн нэр яасан цогцолтой. Яах вэ ээж ээ. Та гараад ирэхэд би чамаг мөчлөл чи санджуулаа ийм юм. Өнөөдөө хэлсэн шүү ээж. Ямар аа ямар тэнэг хүн бэ ээж уучлаарай. Аа удлаа битээ жангуум даад байж. Уучлаарай. Хит. Яа ямар муухай. Уучлаарай. Би ямар өөдгөх юм бэ? Чи яахаараа намайг ингэж нэг дээлтэй минь гатаац хүүхд байчи. Чамайг би нэг сайн үнсэт авъя. Оо, ээжи. Хархаар муу аав нь харагдаад байх юм аа. Ээж. Би хэм ойлголоо. Би урдшин ажил нэмрээ сарныг эрэлт эрүүлжих хэрэгтэй гэх юм ойлголоо. Би мод барих хэрэгтэй юм байна. Би ном бичих хэрэгтэй юм байна. Би барилга барих хэрэгтэй юм байна. Би арих хүч хаа зүгээр хулгын хор угаад үгчсэн ёо тань тань ээж гихэ урдуур ордог юм шүү хөө минь ээж торгуулчих за тэгээ ороод нөгөө нөөтийн баримтын хөө хүнээр аваарай ээж за айгуул нөөтөө авч байгаа суглаан тойчих үү лээ ээжийн муу хөөгээ их муухагаар хоёрдохоо зүудэлээ. Хүний хүүхдүүд эрдмийн цол зэрэг ахиулаад ирж байхад миний хүү эргээд ирүүлжүүлэхэд орлоо. Үхэхээр би чамайг айдгая. Хөхөрөө чамайг дадлая. Одоо яах вэ? Чи яах гэж мөнгө өгсөн? Өдөртөө яваад очихсан наадах чинь. Үгүй ээж, энэ ахын арга нарийсэд байгаа хгүй. Миний бүр эмзэгсэд өндөө дөрүүлж байгаа мөнгө авъя. Ээж минь намайг хөхөрнө. Эрцгээдсэн ямар эрт явж байгаа юм бэ та нар? Би нэг шүдэ байгаад тэгээ. Гэ энэ одоо ямар цовлолт байгаа биш тээ. Би яаж юм болов? Алхин далай байдаг ч болоодсоо ангир болоод омбох юм. Аата хэлчих гэж байна. Энэ ямар амралтанд байгаа биш тээ. Би ээж хашраахад хэрэгтэй. Энийг нэг сайхан гашлаач. Яаж чагаад би хашнаа. Айдаа байд намайг бүр их ястал нэр. За жангумлаа. За тоглоо. Энд намайг хөөчлээ. Чичтэй. Яасан зовлонтой юм бэ чинь? Тэдэг хөөбэ. Би их зүйлийг ойлголоо хийч. Би эжигээ асах хэрэгтэй юм байна. Би дүүгээ хайрлах хэрэгтэй юм байна. Би гэр бүлээ авч явах хэрэгтэй юм байна. Остаас их хөрсөн дээрээ бууж байна да харин. За болж үз та. Өчтөр яаж байгаа та намайг? Даачтэй та. Арайчтэй. Би хоёр л төрсөн. Чаг байсан. И квадрат торсон. Та намайг сагддаг байсан хаа. Тамгын тасан. Байхгүй байхгүй. Та өчтөр энэ аргаа хэрэглэсэн шүү. Үгүй дээ. Сайн тийм юм хийгээгүй үсттэй. Чамайг хоёрдугаар ангид багтдаг ийм хэн татгалоод татхны савнда хийгээ дүүтэй зөгөндөө тэгж хийсэн биз. Ээж ясна зүүнсэн байж тий. Хүүгээ хаан ч өмөр нь штэ. Ээж та бити өмөрөө дээл та нэг тал болчихیں۔ За за би явлаа ажиллаа. Оогий. Торгуул төлөөд нөтө хуваар. За за. Уу за за гин. Дүүгээ битгий зовоож байна. Ажил төрөл нь бас
чанд чамайг ярина штэ ажил ярина боё одоо арх тарса боё миний бидэр мөмнөс гарчихсан юм архнаас гарчихгүй л гүдэ би нэ ба ямар хутлаа юм те зүрэл чи ямар юмны мөм би нэр бодлох ёо амруу ямар барьж байгаа цутгаад байгаа ш тэгээд архийг болчих тоо зөв штэ харин тэр чи шууд тэг байх бити уу миний хүү аа өчтөр намаг энэ чока стори чока ирүүлж барьж гэлөө яах вэ ч үн жоод морь ханьжоод ханьлаарч Хорооны идэвхтэй хүүхэд байгаа юм байна. Тонгонд орч байдгаа мэддэг хэрэгтэй. Яах гис юм бэ? Айлын цонх. Ой! Өчиг яц муухтаа чай. Яа, энэ цонх гэх юм бэ? Яах юм бэ? Яа! Цонхоо ичлээс тэ. Одоо за тэр. За тэр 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 улаан өмдтэй тэр. Тэр зогсоо тэр харамхгүй зогсчихсан. Тэр хүүхдээ хаглаа гүйцлээ тэ. Оо, имээ. Чи худлаа яриад байгаа. Та энд байсан шүү. Чи одоо намайг хагалсан гэх гээд байгаа юм. 80 хурж яваа би яаж би миний тамир тэнтэй гэж юу байдгийг яаж миний чулуу хүрээд ажиж Омурууны цонх хагтаа ичлээсээ та. Яах вэ? Одоо яах вэ? Юусын давхар чи ийм ойрхон билүү? Одоо имэн сайн нэг тагтаа руу хэрэг дайраад авахгүй юу? Тэг одоо хамаа алга. Төлий. Тэг түрүү ийзээ даваа төлий. За за танайс юу авахгүй юм бэ? Бичээ дахиад цонх хагалаа. Одоо яа да гэж ээж тэг. Яаж өдөр юм бэ? Яах вэ? Аа ээж чи хараа мараа гэж өстэй. Яагаадгүй хаагаадгүй байна гэж. Яг чи айлын цонх хагалчихгүй чи. Одоо эндээс явах минь минийх бол томоо тавай. За. Ээж Хумбаа автос суугаад тав энэ хаан байл ба ардтай гүр баг шивдэ. За нэг суугаад тав. Таусэр хэлээ. За. Ээ суугаад тав. Аа суугаад. Ээ за. Астаа хүн орлоо шүү суудлаа аваарэ. Аа хурдан суугаад билетээ аваад явчихаарэ. За имээ үнэлхээ өргөчих чаа. Имээ үнэлхээ авч явж байгаа ч. За арайхан. Ахан үнэлхээ өргөчих чи. Үсээ хур яасан бэ? За зүгээр тогсон юм аа. Юу тогсон? Сай суган доогор мөм төрсөн үгүй юу? Үгүй яа л би үуд мөм төрчих. Яг тийм ч. Яг суган доогор ингээд үхсэн ба. Юу аа гэж яа ингээд үхсэн штэ. Би зүгээр ингэсэн заа юу. Чи өөрөө гар барьж аваад ингээд Хүү яа нэ ямар амар давртан залуу. За сайхан мөм өөр явчаарэ. Аа юу мөм? Заа заа. Угаа цаг урагшаа яваад. Ой ой ой. Яач байна чи юу? Маа миний хөө утсан унах гэж байна. Баярлалаа минь. Утсаа мэдээрээ янз бүрийн хүмүүс яваад байна шүү. Тэг шотрагаад хэдий юу хөө зүгээр юм чи. Ажилгүй болгоо хийх юм аа. Ой. За сайн уу? Ажил бүр үгүй ачаа. Юу вэ? Ой ой ой. Яач байна? Яач байна? Баг зогцлоо. За цаа одоо 50 бай миний хөө. Цаг цаг 50 бай миний хөө 50. Цаг 50 хүчээ. Хүчээ. Яах вэ? Хүчээ. Ямар их толсолтдаг аа? Ямар амар толсолтдаг. Заа миний хөө зүгээр үү миний хөө. За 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 уучлаарай миний хөө. Одоо өвдөж байлгүй би өвнийга битэн өвдөгчээ хүүхэ. Хүүгээ хаан ч юм уу нь штэ. Дин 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 тири тири гэж арт хүнд дурлаа. Таа утсыг дугаарыг авдаг. Өөрөө аваач те. Над чи энэ цаны бат шиг хамартай бич хил тоох байди. Ямар хэцүү юм бэ. За. Сайн байна уу охин минь? Оо сайн байна. Ээ чин утсаа нэг айд орхицсан юм шиг байна. Одоо аявуу тэгээд хайхад олдохгүй. Би нэг залгаад үзүүл болохгүй минийхөө. Хүүхдүүдийг өөдөн дасаад авах байдгүй те бас. Яах вэ те? Так. Патрен дууссан баха хөрхи. За, чам руу залгацсан шүү. Дугаарыг тэмдэглэдэг юм билүү? Ээж. Нөхөрсөн юм бол асуучих. Би ямар хэцүү. Ажил хэлдэл. Энэ сайхан охин одоо тэгээд автобуснаас буугаад одоо алхаад явх уу? Тэгнэ, тэгнэ. Одоо ханьтай бараатай хоёулаа алхаад явх уу? Зүгээр юм. Манай нөхөр толсон. Нөхөр толсон үү? Оо, за, нөхөртэй юм байна да. Амны ишгүй хоггүй ээ чи чам. Аа, таван шар, таван шар. Хамаг сайхнуудын хүмүүс аваад суугаа дуусаа шүү өрмөнөд. Ууй! Амдэрлийн минь түшээ толгоор болсон. Найзууд минь битгий хот. Дан архичд бай наад хэд чинь. Архичд л шүү дээ. За яах гэж хүний гаднаас нь хүлжид. Наадлаг нь оюун толгой зэрэг цаадлаг нь тав толгой зэрэг чи болчих юм биш. Хөө болчих. Тэр хүмүүс юу юм? Үчтэр баг. Наад зэрэг нь гадаа. Эч. Аа. Нэг бит манайд годомнас мөнгө зүудлаа явьж байгаа юм. Тэгээд манай нэг боог ялах хүүхд нь ихнэртэн эмгэл өвцөв ихнэлхэс. Нэг утаанаас болоод нэр. Нэрэж тэ нэраа юм. Нэраа жоох юм. Би энэ хотын бүх утаг залгицх гэсэн. Ээж нэг 20 мянган төгрөг өгье таа. Би яг 20 мянга төгрөг хэрэгтэй байгаа юм. Нэг памс памс аваад тэгээ тэг минь. Маш би ээжээс авсан гэж хэлнэ. Ээж хүний хүүхдүүд ялгаа юу? Ялгаа юу? Заа юу? Папс аваад. За миний хүүхдүүд амар муухай явчих юм бэ? Энэ одоо
Ух гэж яваа биш үсттэй. Хүний хүүхд гайхгүй байгаа. Хүүхдийн нэр барьмааргүй юм да. Ээжээ өө. Өө ээж гэрлийн хамгийн тушаачад ирлээ. Ээ болжтэй болж миний хөө. Хүү ээж ахаа чи. Ах нь яг нөгөө боогийнх нь хүүхд өвдсөн гинүү. Тэгээд эмдэг мэмдэг орно мөнгө цаашга 20 мянган төгрөг аваа явлаа. Ээж та хөдөлгдүүлсэн биз дээ. Тэр боогид нэгтэрч явахгүй хүүхд ч байхгүй штэ. Тийм үү? Тийм үү? Энэ хүүхд намайг дандаа ингэх юм аа. Одоо ямар л одоо нэг хар усаа уухаар явсан. Одоо ерөөсөө гашааны үзүүлтийн ресторан баар байгаад тэгээд тэнд салгаа байдаа тэндээс. Та тэгээ хамрын нас нь зодоо байсан юм шиг шаал мөрий. Тэгээ та наа хамраа араас нь Монголд байхгүй ганц хамар гинээ. Одоо бид нар чи бол ингээ чигээрээ агаараа аав. Тэр ч одоо яаж агаараа авдаг юм бэ гэж бод. Яаж гэж юм. Одоо тэгээд тэр баарны гадаа боо маш их ихтэй төгөө. Тэр баарны гадаа хитэн огтуд хүүгүүд маргалдаад. За. Тэг чи энэ хүүгүүд чи хоорондоо маргалдахаараа дөлий болчихд юм биш. Чи намайг мэдгүйгээрээ. Чи намайг мэдгүйгээрээ гэдэг юм. Огтуд тэнэг болчихд юм байл бүр. Юм ойлгохоо байчд юм байна. Нэг нь юм хэлгэр юу юуж айлх. Юуж айлх гэдэг. За, ёстой айхтар маргаан болсон. За, тэр огтудад дундныг охин байна. Тэр хид хидтэй охин баха. Идэвчэн баха. Нэг охиныгаас би чамаар байхгүй болгоноо гэх юм. Бис яах нь вэ хүүхэд нэгийгээ байхгүй болгож яах гээд байгаа чи жоохон байжгаад би чамаг амтэн болгоноо гэх юм. Тэр ичигтэй. За би одоо хитэ амтэн болгох юм бол нөгөө зүг ойлгохгүй өдөр юусуг юусуг ээ юу гэдэг айлх ингэ жоохон байжгаад мөн гөлгөө гэх юм. За гөлг болчих юм бол гөлг болох байх юм. За тэгсэн чи тэр дотор нэг охин байна. Тэрүүнийг бас тэгээд дайрах тэр л гоо. Тэр нь гүдэг болтой. Амжихгүй шүү, амжихгүй шүү гэдэг. За энэ ч одоо уралдах нь удаад гэж бодчихлаа. За тэгсэн чи энэ хоёр хүү байна. Бүр өөдөөдөө дугтугаараа нийлчихэд ойрхон цай би нэг харахгүй байх шиг байгаа. Чи намайг хараараа гэхээр харнаа гэдэг. Хараараа чи харнаа би бүр дунд нь хүүгээ ийм ойрхон цай би энэ харахгүй байгаа мөн. Хараараа чи харнаа гэдэг. Яанаа. Ёстой актер юм болсон. Тэгээд нөгөө охин чи байсгаад амжихгүй шүү, амжихгүй шүү гэхээр нөгөө нэг актер идэмт огчин би чамайг сургахгүй болгоно аа гэдэг. Тэг гүйж яваад сургахгүй болох байгаа. А за. Тэгэд бод тө сүултээ хөргий яасан, имлэрсэн үү яасан, кино шоу үзэхээр явсан уугүй. Үзгүү үзгүүч үзий үзий. Үзгүү үзий л даа гэх тэгэл явцгаасаа хөргий. Юм үзэхээр явсан баг. Гүй ээжээ. Тэгж хэрэгддэг аахгүй юу? Одоо үед чи тэгж хэрэгддэг болсон шүү дээ. Тийм үү? Тий. Хичээл хараад өрөөс хэлэхгүй зүгээр юм биш үү хичээл. Амар зүгээр би одоо зүгээр тэтгүр авах гөгшүүд урдуур тарил. Хой би чамайг амтан болгоё шүү гэж. Яа. Юуг нэгт байхгүй болвоо гэх юм. Юуг нэгт амжихгүй шүү. Ээж та тэгэж болохгүй шүү. Таныг зүнжиж гэж бодчих шүү. За за за. Юу ямар юмны зү би чамайг сургахгүй болгоноо. Ээж наригч бай, наригч бай. За за ээж би нүур гараагач дэр. За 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 за. Ээж. Наарсга. Наатам чиг нуулна. Одоо ажиллаа гэрэл. Юу вэ? Та чи энд ажлын үеэр юу сууж байгаа юм бэ? За яава минь. Барилга өрөхөр болсон гэж барилгач болсон. Энэ гэр ороод барилгачуд аячи. Тэд нар чадахгүй би өөрөө хийгээс. Яг нэг орсон 12 давхар барилга барьж байна. 800 сая төгрөл юм байна. Яг барьад явжсэн 20 мянган цал дутчих юм аа. Яа, стандаа ингэж хийх юм аа. Ээ чи нүгийн хүүтэй. Оо хараа. Энэ зүйл хараа энэ ээж өгч ш. Барилган дээр ээж нэрийг бичсэн шүү. Айд гэр ин гад голом тасаач байгаа юм байна. Миний хүүхдүүд санаа зовго. Бид нар барилга барьлаа. Тэмцээ зурлаа. За миний хүүхдүүд. Амар буухай гүйдгийм бэ. Ээж. Ха. Хүшээч. Ах дууралтай сайн. Ах чи сайн нэг барилга барьж байгаа найзуудтайгаа нэг компани байгуулж байгаа юм байна. Тэгээ нэг орцтой 12 давхар барьсан чинь 20 мянган төгрөг дуутаа. Надаас аваад явлаа нэг барьчуу сайхан юм да. Гэ та хулигтуулсан байж тээ. Тэр барилга чи тэр бумаар ярддаг. Юу гэж нэг 20 мянган төгрөг дутчихэд юм бэж. Энэ дуух гэж байгаа юм байж тээ. Тийм ээ. Гайхаа чи дахиад ороод тэр малгагийн барьж байгаа нүдэ айчаа гин. Гүй яахаараа ингэж бие хортуулдаг байна энэ хулигтуул. Хулигтуул чанахгүй маа. Яа чи хэцүү юм бэ нэр. Энэ жижингээ л уулаа. Одоо тэг чин одоо ингээд мичин жижингээ уус. Одоо энэ дахиад жижингээ уухна. Энэ мичин жилий чи хүүхдүүд их хөөрхөн ярьж шít манай гудамныхаа. Мичин жилий чи үүхгүй жил гэдэг юм биш. Үүхгүй. Үүхгүй жил өнгөрлөө. Дахиад жилий чи KFC жил гарлаа гэж. Ямар хөөрхөн юм бэ? Ээж тэгвэл хулгам жилий үүхгүй. Нэг юм аавс жил гэж байгаа.
За тэгвэл нохоо жид. Хот дог жид. Гахаа жид. Сангимсар жид гэж байгаа шүү. Зээч туулаа жид юу гэх. Пилэ бой жид гэж байгаа шүү. Хөрхи ярьж байгаа шүү. Хүүхдүүд өдөржинг ойл худамд надтай байд тэрийг. Намайг харин тедэр өчтөр бүр фэйсбүүк руу цуг орыг инэ. Яшиг зүгээр эргэж хаадахын олохгүй лай болсон зүгээр бойдгий. Гүйж тийм ч уцаар ордог байхгүй да. Тийм үү? Тийм штий. Тэгээ уцгүй би ороо тэгээд та бүр балаа юм болно одоо. Юу хөө тэр хар нөхөнд одоо юу хийж байгаа одоо? Батар байна ээ, батар байна. За тийм та угаас ойлгохгүй та ороод ч хэрэггүй да. За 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 хайр. Тийм би энэ бүжээт уусч дэр намайг ороод ир гэж хэлсэн. Тэгээ тиг тиг тиг. Одоо муу ахт чин санаа зовх юм да. Ахыг орж ирэхдээ гаргаарай гэж. Одоо яа. Дум налин атоло сонсох хавлие Ардын хөдөлгөөний 98 жилийн өрх бай над бид богчиг сам минь 810 Монгол улс байгуулсан 810 багмын аглуу дөрөвдөө төг төрлөө Аа ямар ингүүд мөн сайх надаа миний хөө Нац боллоо. Аа, ингүүд нэр ёроолоор спорт сонирхол болсон. Спич дээр биш, спартаар амьдар миний хөө. Шорош бид бүгд бүхий мэлхэл гарлаа мэлхий хадраа. За. Тэгсэн мөнгөд тосын мөнгө гэдэг 20 мянган тас хэрэгтэй л болсон юм байна. За яг үе чи нөгнө. За. Сайхан шүү. Мэн хагдууд ачмаллаа. Барлагдаа, дуудагдаа, болцоо. Би миний хүм яриад үгүй. Маа чи мөрөөдсөн байсан та. Миний хорь. Тэр саржгаад аваа. Яа чи? Ингэ чмаллаа. Тах дивэт яа, уугаа дивэт. Дивэт. Ямар мох хямар гүм бэ тэр чи одоо. Үеч. Эч сайнгийн гарт ахгүй. Чин орж ирээд гартаа. Начин болох чи 20 мянган төгрөг дутсан гинэ бензинтаас аванч гинүү. Би ээж хаагаас 7 сарын наадам би ээж. Энэ хөөс намаа. Ийшээ яг 3 цаг ч ашиг юм гүгэ юм чи. Одоо энэ холтоогүй байгаа. Энэ хөхөнд байгаа. Сарай тав ээж. Сарай тамна. Энийг нэг гашраах юмс энэ намааг нэр бурхан болсны дараа ойлгоно энэ. Энэ өдрөөс хойш 3 сар өнгөрчээ. Ичээ. Ичээ. Оо. Ах, хай чадэрж байгаа юм байх аа. Ах нь баг хангаад. Алуудан архинаас гаргадаг юм чинь 3 сар болчиход юм лээ. Тэндээс чи гаргадаг юм биш. Тэгээ би юу? Тэр муухай газар ээж чинь нэрийг бичүүлээгүй. Өнчин бичүүлсэн. Чиний нэрийг бичүүлээгүй. Бүтэн өнчин бичүүлсэн. Тэгээ өөрөө ажил хийж чад. Торгуула төлчлөө. Ах. Хойло жингнээсээ бүтэн үнчин болсон аха. Наа 3 сар гайж өдөрж байгаа бэ. Ээж тань зүндөө удаан хүлээсэн. Аха хойло үнчин болсон аха. Юу яриад байгаа бэ оги? Оги чи? Юу яриад байгаа бэ? Миний ээж яах юм бэ? Яах? Яах? Хүүгээ уучлаарай. Хүн дээр
зөндөөгцооч. Би өнөөдөр ээжтэй энэ насыг дуусан дуустлаа. Бусад арх амсахгүй гэж тангар гөрөхөөр ирсэн юм аа ээжээ. Би дахиж хизээч арх уухгүй ээ.